in the west, racking up on my bread, power on. Гэт зөвтөл миний боруу. 3 сарын дараа анх удаа 9:30 хүртэл унтаж үзлээ. Гэтэ миний нүд тавцсан байгаагийнх унтсантай холбоогүй уйлсан байдیں۔ I'm feeling just like a Tesla. Too much tree, the smoke is making my chest hurt. Girl on me, I'm thinking I should've rest her. Hey, I'm thinking I should've rest all night long. Only use this. She putting me to the test. Got a lot on, I'm trying to take out the rest. Couldn't know my lines, it's anything but the best. Hey girl, the cutest that I see. So bad. Одоо хувцснуудаа амьдлж чад жоохон хичээлж байгаа бэлтгэл рүү гарна. Гэтэ зүгээр л өөрийгөө бичих нь намайг арай дээрдүүлж байгаа болохоор тэр өндөр би та бүхэнд өмсөх яма харуулъя. 2 дунд сургуулийн хүүхэд саяхан Монголоос ирсэн байхгүй юу? Тэгээд нэг жоохон гарч үзүүлээ гэж бодоод юм авч итэгээд ярьсан байгаа гэдэг яг явах нь үгүй бол мэдхгүй байна. Энэ альчуурыг өнөөдөр ашиглана. Энэ болохоор Интерхай гэдэг Зэнгок Тайкай гэдэг улсын аваргын тэмцээний альчуур ингээ 25,000 гэж. Тэгээ улсын аварга болонгууд ингээд баахан мерчүүд нь гардаг байхгүй юу. Тэгээ яг тэр үед өмнө жил намайг улсын аваргад явхад ягаад ч юм би бүр амар мөнгөгүйсэн заяа. Яг картаар ээж аваас мөнгө авч болох байсан гэсэн тэр мерч зардаг газрууд нь карт уншихгүй заяа зүгээр ин гадаад талбай дээр зардаг. Тэгээд надаа ерөөсөө мөнгө аваагүй. Би тэгээд байсан 1 1000 yen-ээр энэ альчуурыг дурсгалуулгаж авсан. Энэ болохоор зүгээр дэлхийн тоглолт Монголд бэлтгэл дээр өмсдөг. Өмсгөл 44 номерыг өмсдөг. Би бол 3 номерыг өмсдөг. Би уул нь энд ирэхээс өмнө багш маань ингээд коуч маань надаас ингээд ямар номерыг авах вэ гэж асуусан чинь нэ штэ. Манай ээж надаас асуугаагүй. Манай ээж рүү бицаахгүй гэсэн чинь манай ээж надаас асуугаагүй. Шууд 3 гэж хэлсэн заяа. Би бүр тийм та яа 3-ыг гэж хэлж байгаа гэсэн чи өөрөө ч утраа юм битгүй. Зүгээр л 3 гой санагдсан юм шиг. Яг би ч гэсэн нэг яа би тэрийг л авах байсан гэсэн байхгүй л гэтэл өөрөө сонгосон бол 10-11-ийг л авах байсан баг. Эрэгтэй саксныхан 66 гишүүнтэй гэж бод заяа. 66 A баг B баг гэж байдаг заяа. B багийнхантай манай эмэгтэй саксны A баг тоглолт хийдэг. Өчтөр тоглолт хийсэн. Тэгээ 1 оноогоор хожигдсон. Тэгээ маах бүр 4 оноогоор хожигдож явж байсан аахгүй. Тэгэл 3 2 1 гэл манай багийн холбогч 3-аас шууд маа гэл завчин дээр аваад бүр унч хийсэн маа гэсэн оролцоо. Гэтэ энэ чинь 3 оноо явчихсан. Тэгээд 1 онооны зэрэгтэй очиж хийцээ өчгдөг. Тэгээ өнөөдөр бас эрэхтэй саксныхантай тоглоно. Тэгэнгүүтээ өөр нэг сургуулийн эрэхтэй саксны B багтай тоглоно. Тэр сургуулийн A баг нь болохоор манай эрэхтэйчүүдтэй A-тэй тоглоод B баг нь болохоор манай эмэгтэйчүүдтэй A-тэй тоглоно гэсэн. Тэгэхээр манай гэр бол нэлийн дотно бинтэйгээ. Бүх баяраар нэгнийхээ төрсөн өдрөөр ингээд жоох хүүхдүүдийн төрсөн өдөр байгаа шүү дээ. 15-аас доош насны хүүхдүүдийн төрсөн өдрөөр бол заавал нэгнийхээ гэртээ ороод бие эсэлтөөгөө тоорт мөрт. Наадмад гэсэн цуглын шинэ жилээр цагаан сараар бүх баяраар яг бүүн рүү цуглаад хөдөр даалуу тоглолдог. Тэгээ би бол хөдөр даалуу тоглолдог ч гэсэн би хүүхэд хардаг. Цэвэрлэгээ үйлчлэгээний ажилд бол гардаг. Тэгэхээр тэр нь бол тимч муу биш. Тэгээ би хувцас хэлж байна. Off to town. Like young and I'm like I see. So beautiful like in my dreams. Hey boom, I run at you. Not rude, I'm just trying to be your dude. So what I gotta do is just see how that ass move. So 11:50 болчихно. Одоо ер нь гарахгүй 10 минутын дараа гарахгүй. Beautiful, sorry to be cool. Yo B, I'm making the next move. Би гэхдээ өөрийнхөө YouTube-ийг өөр хүний нүднээс үзүүлэлт байгаад өөрийнхөө YouTube-ийг love subscribe бараг хийх байсан байна. Энэ нэг шангаа одны сүүл шиг яа. Шанаг 7 өдний сүүл шиг болцсон шүү дээ. Ийм зүж хараа орой.
Анх бүр хамгийн удаа лент зүгж хахад баг 30 минут тэрчтэл ингээ бодоо бүр орохгүй заяа нүдээ бүр ингээ анчаад байгаа юм чи угсаж чадахгүй. Тэгээд яг нэг зориглоод айцаад авчих юм бол угаасаа тархицсан цаанаасаа энэ бол аюулгүй мэн зүгээр ээ гэдгийг чинь мэдээд энэ нүд чинь бол айнвчдгүй болох юм билээ. Энэ жилийн миний зорилго нарны тус өдөр болгон түрхэх. Нарны тус бол шүү дээ. Know me, I'm nothing but just smooth. Low seats, I'm setting the right mood. All these other rappers, they talking, they just. Энэ болохоор амгүй их өндөр нь бол амар гоё. Манай ээж амгүй хийдэг гэсэн аахгүй юу. Тэгээ надад энийг өгсөн. Амгүй юм болохоор нүүрний бүтээгдэхүүнтэй зүйл санагддаг. Ер нь л амгүй бол гайгүй л санагдчих. Төөгөл амгүй хийдэг болохоос яг амгүй бол сайн гэж бодож байна. Момори уул нэг чи би синстэй тэгээд юу ямар аахгүй эндүүдмэр аахгүй гэдэлээ. Hey, I'm talking to just you. You talking to one dude. You rockin' with one dude. And if I get it right, then I'll turn off the lights on. Hey girl. Мини эндүү Юрико надад өгсөн. Яа, гойм гэмээр шүү дээ. Багш их гойм чамдад я wanna be the man. Wanna be my world. Get a shower with diamonds and some pearls. Not trying to make you my night girl. I'ma treat you right like I'm a night girl. Hey fam, I'm trying to be. Ийм батг бүр арай яах юм бэ гэж 1 2 3 4 Yo man, me talking to you is God's plan. No, I don't want a nice stand. Take you around the world, just grab on my right hand. Өдөр ямар гутлаа өмсөж явах вэ? You. I like you. Эйрподны кейс алга болцсон ёо. Сагсны бүгд үнхээр тэрэг алга.忘れたくないよずっと忘れたくないよ全部愛してるもう語彙力ないよそれでも十分だって全部手を振ってバイマ Энд байдаг монгол хөгчтэй хамт хоолнд орж байна. Амар гүлгийн санагдаж байна. 全部手を振ってバイマイОдоо би тэр уралдана. Эндээс энэ араараа уралдана. Би урдаараа уралдана. Тэгээд автобус хүртэл та бүхэн хараараа хин ялахыг. Энэ бол өөртөө ихтэй. За. 何回目の景色を並んで共に眺めてきたっけ出会いはきっかけはなんだっけ昔と比べていけたっけ思い違いねすれ違ったりむしゃくしゃする傷の埋め合いだったり世話しない日々だらけね야, 이제 애를 해버렸어요. 바로語彙力ないよそれでも十分だって